Төрсөн нутгийнхаа овоонд бэлгийн 3 чулуу авчиж өргөлөө. Тэгээ нэг зүйл хэлэхийг хүсэж байна. Энэ овоо гэдэг чинь өөрөө болохоор та нарын эдэлж хэрэглэхээ байсан, тийм үү? Эвдэрч хэмхэлсэн зүйлийн одоо хогийн цэг биш шүү дээ, тийм ээ. Тэгээ энэ ч нэг юуны юм авчаад тавьчихсан. Энэ ч нэг эвдэрхий морин уур авчаад тавьчихсан. Ингээ овоо авчиж битээ, овоон дээр битээ авчиж, хог эвдэрч хэмхэлсэн хог новшоо битээ авчиж хаяад байгаа чи. Тийм ээ. Тэгээ яг зүгээр нэг нэг зүйлийг шулуух хэлж байгаа чинь миний төрсөн нутаг Эрдэнтийн маань энэ уул ус овоо харих чинь догшин шүү. Тийм ээ. Янз янзын хог ногш авчиж, тэгээд дараа нь үүл баарын даахгүй, тэгээд уул усны овоос овоон дээр битээ эдэлж хэрэглээ байсан хог новш, эвдэрч хэмхэлсэн зүйл авч байгаа. Толгойг овоон дээр авч тавьдаг юм. Ясыг авлаа ясыг. Одоо бусдаар бол овоо бузралмааргүй байна. Бузруудаа. Нутаг мутаг дээрээ амьдарч байгаа бол айтайхан цэвэрхэн амьдарч новшнуудаа.